ажлын байцаа Азийн грэфикчер. Өнөөдөр миний танаар танилцуулах видео болохоор ажил болохоор ийм хунцрын ажил байгаа. Тэгээд эмхтэн үнжсэн боломжтой дотор байртай ийм ажил байгаа. Ажлын газар маань болохоор Нагано хотод байрлалтай 3 өдрийн орд анхаарсан байна. Тэгээд ажлын цаг болохоор 8:20-оос 5:25 хүртэл нэг цаг юу гэдэг. Цагийн цаг нь болохоор 16:00-аас эхлээд 21:00 хүртэл байгаа. Тэгээд яг хоёулаа өдөр тутмын мэдээлэлтэй байх болно. Хэрвээ манай энэ ажлыг сонирч байвал нэг дахь 3-т 5-т 11 цагаас 2-т 4-т хаасан үйлсээ 14 цагаас үргэлжлэнэ. Та бүгд ирсэнээ манай ажлыг өдөрлөх цуугаад ажлыг өдөрлөх цуусныхаа дараа манай хасан юм шар карт аав. Энэ шар картыг авснаар та ажлын нээлсэн арга боломжтой болно. Манай хэв болохоор кандик гинээс шал 5 минутын газар байдаг. Хэцээ дугаар болохоор ирсэн байна. Та заавал. Баярлалаа.